Улсын хурлын гишүүн бүрд орж тэтгэврийн зөрүүг 7 жил бус 5 жилийн дунджаар тооцож тэтгэвэр тогтоодох болохыг шаардаж төв талбайд ахмадуудын жагсаалыг зохион байгууллаа. Тэтгэврийн зөрүүг арилгахад 2023 онд 600 гаруй тэрбум төгрөг шаарлагтай. Үүнийг 2023 оны төсөвт суулгахыг шаардаж байна. 20 их найз төгрөгийн өндөр зардалтай төсөв батлаж байгаа энэ үед ахмадуудаасаа төсөв хармалдаг харгас төр байх ёсгүй гэж мэдээллээ. Тэтгэврийн зөрүүг 7 жил бус 5 жилийн дунджаар тооцож тэтгэвэр тогтоодох болохыг шаардаж нийслэл болон 21 аймагаас ахмадууд төв талбайн жагсаалыг зорьё иржээ. Тэд зөвхөн тэтгэврийн зөрүүг арилгахыг шаардсангүй учир нь үнийн өсөлтөөс болж ахмадуудын тэтгэвэр цаас уусан өнөөдөр авч байгаа тэтгэвэр амжилт нь хүрэхгүй хүнс эм авахд хүрэлцэхгүй. Тэтгэврийн зээлтэй ахмадууд хоосон унахд ойрхон байна гэдгээ ярьлаа. Засаг төрд одоо би чинь 42 жил би ч одоо тэр нийгмийн даатгал 48,000 төлчөөд Тэнийг одоо хасуулчихсан дээр өдрөнгөө явж байна шүү. Олон жилийн сайхан ажил хөдөлмөр хийчихээд энэ төр зөс төлгөө төлчихөд эргээд ингээд хасуулчихсан шүү бидэрт бол маш харамстай байгаа байхгүй юу. Тэгээ миний тэтгэр бол бүр хаанач хөрдгөө. Одоо би оюутан хүүхдэд сурахын тулд тэтгэрийн зээлээ авсан. Зээлээ авчаад нэг 70-30-аар авдаг байсан. Тэгэхээр би бүр болоод 100% авсан. Өвгөн маань байгаа. Өвгөнтэйгээ хоёулаа тэтгэврт байдаг. Өвгөнийхөө тэтгэврийг чадын ядан хүргээд өөрийнхөө тэтгэврийг 100% авал өгсөн. Тэгээ би энэ цуглаанд юун дээрээс харсан, утсан дээрээс хараад тэгээд би Сэлэнгэ аймгийн бүр Жавхланд сумаас ирсэн. Тий. Энэ тэтгэврээ 7 биш 5-аар гэдэг нь зөв. Маш зөв. Одоо энэ төр зөсг шаарж үзсэн байлаа. Юмны үнчтэй илтгэсэн байлаа. Ирээсээ болох байлаа шүү дээ. Одоо бүсээ шангалаад өгөл одоо анх эхлээд дэмжиад бүсээ шангалдаг байлаа. Сүүлийн үед одоо бүс шангалаад одоо нэг тасрагтай хөрөх нь байна шүү дээ баг л одоо. Тий. Тэг юмнаа юу нээсээ дийлдэхэн байлаа. Бүр хэцүү. Амьдрах тун хэцүү. Эмдээ хүрдгүй. Эмээ авчихдаггүй. Хоолоо элэ юугаа авах уу? Иймэрхүү л амьдралтай болчлаа да одоо энэ мөн. Монголын төр бид ч одоо бүр эзгүй амьдэрч өгч байна юм. 500,000 төгрөгийн тэтгэвэр авдаг. Тэтгэврийг одоо нэмэх л одоо энэ тэтгэврийн зөрөөг арилгах л энэ асуудал бол хамгаас чухал байна. Тэтгэврийн асуудлаас гадна ер нь энэ нийгэм төрлийн бол одоо энэ засгийн газар одоо энэ төр ер нь ард түмнээ ахмадуудаа ер нь бодож ажиллах хэрэгтэй байна. Монгол улсад дунджаар 317,000 хүн өндөр насны тэтгэвэр авч байна. 2018 онд өндөр насны тэтгэвэр тогтоохдоо нийгмийн даатгалын шимтгэл тасралтгүй төлсөн 5 жилийн буюу 60 сарын дундад цалингаар тогтоодог байсан нэмэгдүүлж 7 жил буюу 84 сар болгосон иргэдийн гар дээр ирэх тэтгэврийн дүн багасжээ. Тиймээс тэтгэврийн зөрүүг арилгахыг тэд шаардаж байна. Тэтгэврийн зөрүүг арилгахад жилдээ улсын төсвөөс 600 гаруй тэрбум төгрөг шаардлагатай. Зөрүүг арилгахсанаар нэг ахмад насны бодит орлогод 100-150 мянган төгрөгийн нэмэгдэл орох юм байна. Үүнийг хуульд өөрчлөлт оруулаад хэрэгжүүлэх бүрэн боломжтой ч эрх баригчдын сэтгэл дутаж байна гэж шүүмжиллээ. Учир нь 600 тэрбум төгрөг гэдэг бол 20 их найрамдах төгрөгийн төсөвтэй Монгол улсын хувьд бага мөнгө гэж гүшүүд үзэж байна. Шимтгэл авчиж байгаа. Та нара ирээдүйдээ хуримтлуулж чадахгүй. Бид нар хуримтлуулдаг ёо гэж төр засаг авчиж байгаа. Тэгэд авчаад өгөх болохоор хамгийн бага одоо тэтгэвэр өгдөг байж болохгүй шүү дээ. Өнөөдөр ингээд нийт тэтгэврт гарсан хүмүүсийн 91% нь бүрэн тэтгэврийн доод хэмжээ 500,000, хувь тэнцвэрсэн доод тэтгэврийн доод хэмжээ 400,000 л авчиж байгаа. 9% нь одоо тэр тэтгэврийн доод хэмжээс ийшээ авчиж байгаа шүү дээ. Тийм учраас энэ тэтгэврийг доод 5 жилээр бодох юм бол тэтгэврийн хэмжээ нэг 120-аас 150 мянга төгрөгөөр нэмэгдүүлэх тухайд асуудал ярьж байгаа. Яг хохироод байгаа ахмадууд ч ерөөс ямар ч хоримтлолгүй, хувийн өмчгүй, үрхээ ийм ахмадууд ч тэтгэр нь маш бага тогтоолгоод байгаа хгүй. Тэгэхээр би бол төрөөс тэтгэврийн талаар баримтлах бодлогын одоо 2-5-д юу гэж заасан бэ гэхээр өсөлт тэтгэр авж байгаа хүмүүс ха баталгаа доод төвшин хангана гэсэн юм байна укгүй. Яг доод төвшингийн хангамаар байна шүү дээ. Эдгээр чинь бүр асар одоо ядуурлын төвшөнд амьдарч байна. Яг нэг үр хөвгттэй хүмүүс нь жоохон гайг бах. Тэгэш энэ тэтгэврийн мөнгөөр ерөөс амьдрах ямар ч боломж байхгүй шүү. Тэгэхээр ингэж бид нар бас ахмадуудаа хандаж болохгүй. 2018 оны 2-р сарын 2-ны өдөр нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулахдаа өндөр насны тэтгэврийг дараасан 7 жилийн буюу 84 сарын дундад цалингаар тогтоохоор өөрчилсөн. Одоо хуульд өөрчлөлт оруулж тэтгэврийг 7 жил бус 5 жилийн дунджаар тогтоох хэрэгцүү орчин бүрдүүлэхийг эрх баригчдаас ахмадуудын амт сөрөгчний бүлгийн гишүүд шаардаж байна.
2018 оноос хойш тэтгэврээ 7 жилээр тогтоолгосон хүний тэтгэврийг буцааж 5 жил болгох боломжтой гэж тэд тооцолжээ.